Тэнгэрээс өмнөхөн шөнө Христ төрсөн, тэнгэрт одод бөхөж байлаа. Тэр амиа тавьсан газарт харанхуй хуйт бууж, загалмайн өмнө даруй болсон хаан. Қаранионд үхэх гэж төрсөн Есүс, миний гэм уучлахын тулд зовсон. Қаранионд үхэх гэж төрсөн тэр, намайг амьдруулахын тулд шархагдсан. Есүс ирээдүйд хүрт зовно гэдгээ мэдсэн, тэр бүх шаналал зовлонг мэдэрсэн. Ер бусын цэцэргийг орхин цусаараа хүн төлсөн, миний чөлөөлөлт Есүст би өртөө. Қаранионд үхэх гэж төрсөн Есүс, миний гэм уучлагдахын тулд зовсон. Қаранионд үхэх гэж төрсөн тэр, намайг амьдруулахын тулд шархагдсан. Хаан сэнтий Тэнгэрийн нэр алдраа орхин Есүс ирж, Қаранионы загалмайгаар холилсон. Намайг олохын тулд зовж, миний гэмийн төлөө загалмайг үүрч, тэр хатгагдаж би чөлөөлөгдсөн. Қаранионд үхэх гэж төрсөн Есүс, миний гэм уучлахын тулд зовсон. Қаранионд үхэх гэж төрсөн тэр, намайг амьдруулахын тулд шархагдсан. Эзэн минь, таны загалмайг би урд хүндэлнэ. Қаранион руу замыг би дагана. Таны үхлийг би санаж өөрийгөө үгүйсгэнэ. Миний бүх хүсэл танд бууж өгье. Қаранионд үхэх гэж төрсөн Есүс, миний гэм уучлагдахын тулд зовсон. Қаранионд үхэх гэж төрсөн тэр, намайг амьдруулахын тулд шархагдсан.